За, өдрийн мэнд хүргэе. 2-3 асуулт байна. За, энэ хуулийн төслөөр бол энэ санхүүгийн хошооч зөвхөн гишүүдтэй үйлчлэх үүрэгтэй. Тэгээд одоо ингээд харахаар нэг юм жижиг банк шиг болгоёчих юм. Ер нь тийм болчихлоо шүү дээ. Энэ үйл ажиллагаануудын нэмээ жижиг банк шиг болгочих. Тэгэхээр хуулийн төслийн талаар Монгол банкнаас за дээрээс нь арилжааны банкудаас хадгалан зээлийн орчуудаас мэрэгжлийн хэлэлцүүлэг хийж судалгаа авсан зүйл байна уу? Нэгдүгээр асуулт. Энд хариулаад өгөөрэй. За хоёрдугаар асуудал. Ашигын төлөө бус гээд энэ хадгалан зээлийн хоршоодын холбоо гэсэн нэр томьёог санхүүгийн хоршоодын нэгдсэн төв гэсэн нэр томьёогоор солиж байгаа. Энэ ямар учиртай? Яагаад тэр холбоо гэдэг нэр томьёоноос хуулийн дээр одоо ашигын төлөө бус гэсэн нэр томьёоноос татгалзаж энэ нэгдсэн төв болгож байгаа. За энэ нэгдсэн төв гэсэн нэр томьёогийн цаашаага хуулийн төсөлтөнд уялдуулаад харахаар тэр хуулийн төслийн 11-2 дээр их сонин зүйл залт багт. Та бүхэнд уншаад танилцуулж. Сумын насанд хүрсэн хүн амын 50-аас дээш хувийг гишүүнээр илсүүлсэн санхүүгийн хоршоонд орон нутагт хөгжүүлэх зориулалттай сан ашигт малтмал ашиглах хайгуул олборлолт хийх аж ахуйн нэгжийн хандив тусламжийн мөнгөн өрөнгийг шилжүүлж гэж байна шүү. Тухайн сумын хөгжил төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж. Тэгэхээр энэ одоо юу гэж ойлгох вэ? Баг сумдууд дээр очиод иргэдээ бүгдийг энэ оршоондоо татаж 50-аас дээш хувийг аваад тэгээд тэрүүгээрээ дамжуулаад одоо яах гэж байгаа. Манайх л одоо баг зээл өг наашаа бай гэд нэг талыг юм барьсан ийм шийдвэр. Энд чинь насар олон хууль зөрчин шүү. Эртхэн сануулчих. За 11-3 дээр энэ хуулийн 11-2 зааснаас бусад их үүсвэрээр хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрийг санхүүгийн оршуудад нэгдсэн төвөөр дамжуулж олгоно гэж. Тэний яах гэж. Энд чинь оршиж уулна гишүүд маань нийлээд дундаасаа 20 юм уу 30 нийлээд бие биендээ санхүүгийн дэмжлэг үзүүлэл ингээл явах зохицуулалттай шүү дээ. Өөрсдийнхөө үзэл бодлоо. Тэгэхээр одоо миний зүгээр харж байгаагаар энэ далд хэлбэрийн гаднаас орж ирдэг зээл тусламжийг бүгдийг нийшээгээ авчиж тавьж хагаад зээл тусламж өгөж явах гэж байгаа юм уу? Тийм нэг 3 асуулт ихлэ асууч. Тэгээ тодорхойл их сонин хуулийн төсөл орж ирж байгаа. Гайхаад байгаа. Энд чинь хоршоочин сайн дураараа нэгдэж бие биенийхээ төлөө гишүүдтэй үйлчилдэг ийм зохицуулалттай байсан юмыг бүр задлж том болгоод банкны статус руу баг оруулж ирээ. Тэгэнгүүтээ дахиад хуулийнхын зүйл заалт нь иргэдийг бүр 50-аас дээш хуваар энэ хоршоонд нэгдэх юм бол энэ орон нутгийн хөгжүүлэх сангаас мөнгө төгрөг өгнө инээ тэрэ гэл одоо энэ аяйгүй сонин юм болж ирсэн. За тэгээ хамгийн аимшигтай ингэж явж яснаа 51-ийн 1 дээр санхүүгийн хоршоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар чөлөөлнө гэж байгаа. Энэ уялдаа холбоог сонин байна. За ажлаас эхлээд хариулгаа 6 номер. За очирот гишүүний асуултанд хариулъя. Хадгаламж зээлийн хоршоо гэдэг ийм нэртэй санхүүгийн бичил санхүүгийн институцийг зээлийн одоо санхүүгийн хоршоо гэж нэрлсэн. За үүнд бол зөвхөн хадгалан зээлийн үйл ажиллагаанаас гадна даатгалын төлөөлөгч, лизинг, факторинг за үүн дээр нэмээд төсөл хөтөлбөр дамжуулан одоо хэрэгжүүлэх ийм үйл ажиллагааг бол нэмэлтээр хадгалан зээлийн хоршоодууд бол хэрэгжүүлэх боломжтой болж байгаа энэ үйлээр. За энэ ямар учиртай вэ гэхээр бас орон нутагт ялангуяа орон нутагт бол тодорхой төслүүд хэрэгждэг. Орон нутгийн тодорхой одоо иргэдэд чиглэсэн төслүүд хэрэгждэг. За энэ төслийг тодорхой тухайн орон нутгийн одоо хүн амын нилээдгүй одоо оролцоотой идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Санхүүгийн хувьд маш эрүүл, сарвал, удирдлага зохион байгуулалт, засаглалын хувьд маш сайтай ийм хоршоодуудаар бол дамжуулаад тэр хоршоодын гишүүдэд одоо санхүүгийн энэ бол зөвхөн санхүүгийн үйл ажиллагаанаас гадна санхүүгийн бус одоо ялангуяа одоо тэр нийгмийн соёлын хэрэгцээг хангах ийм мэрэгжлийн институт болох юм. Бидний харж байгаагаар. Тийм учраас одоо санхүүгийн тэр үйлчилгээнээс гадна одоо соёлын гэдэг юм уу мэрэгжлийн тэр бусад үйлчилгээнүүд дээр нь энэ төсөл хөтөлбөрийг дамжуулан зээлдүүлэх ялангуяа орон нутгуудад бол тодорхой хэмжээний санхүүжилтүүдийг орон нутгийн иргэдэд чиглэсэн санхүүжилтуудад энэ мэрэгжлийн институцээр нь дамжиж бол хэрэгжүүлэх бүрэн болцоотой байгаа. За тэгээд ер нь бол олон улсад манайд бол энэ хадгалан зээлийн хоршоодууд бол түрүүн бас хууль санаачлагч манлын дэлгэрэнгүй хэллээ. 2011 оноос бие даасан хуультай болсон. Түүнээс хойш одоогийн хэрэгжиж байгаа хууль бол зөвхөн энэ одоогийн хадгалан зээлийн хоршоодуудыг бол үндсэндээ бүртгэлжүүлэх үйл ажиллагаа
нэг зохицуулсан байл байгаа. Ялангуяа тэр одоо энд бол бичил санхүүгийн одоо институцийг өөрийг нь хамгаалдаг мэрэгжлийн тэр дээвэр холбоо гэдэг байгаа. Тэр бол холбоо бол одоогийн хадгалан зээлийн хоршооны хуулиар бол үндэсний одоо хадгалан зээлийн хоршооны үндэсний холбоо гэсэн нэртэй явж байгаа. Тэрийг одоо шинэ хуулиар бол тэр дээвэр холбоо буюу дээвэр одоо тэр төв гэдэг энэ бол өөрөө төрийн бас байгууллагын статустай ажиллана. Гэхдээ энэ одоо дээвэр төвд бол бүх хадгалан зээлийн хоршоодууд бол заавал гишүүнчлэлтэй байгаад докторжуулалтын сангийн удирдаад явдаг ийм санхүүгийн одоо олон улсын нэгдсэн юм яг стандартын схемийн дагуу бол зохицуулалт нь орж ирэх юм. Тэгээ цаашид бол одоо ялангуяа бид бүхэн бол одоо энийг бол илүү олон одоо орон нутгийн шинжтэй орон нутагт санхүүгийн үйлчилгээг нь хүртээмжийг нэмэгдүүлэх зээл хадгаламж түүнээс гадна зөвхөн гишүүдтэй даатгалын үйлчилгээ үзүүлдэг, лизингийн үйлчилгээ үзүүлдэг. За босод төрлийн тэр төслөлбөрийг дамжуулан одоо зээлдүүлэх, төслөлбөр хэрэгжүүлэх тэр одоо үйлчилгээг бол зөвхөн гишүүдтэй хүргэдэг ийм онцлогоор бол хэрэгжүүлнэ гэж хуулийн төслөөр бол тусгасан байж байгаа. Өрийн тэг шүү нэмж хариулна. За хоршоо гишүүдтэй үйлчлэх ёстой гэж. Гэхдээ өнөөдөр бол бодит амьдрал дээр бид нар хуулийн тодорхой хязгаарлалтуудыг тавьж өгөөгүйгээс болоод хадгалам зээлийн оршууд яг гишүүдтэй үйлчилж байгааг үйл үгүй. Хадгалам зээлийн оршоо бол үндсэндээ зээлийн үйл ажиллагааг гишүүн биш хүмүүстэй ч хийж байгаа. Зээл олгол гишүүн болгож байгаа. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг бид бол хязгаарлаж өгч байгаа юм ба. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас чөлөөлөх энэ бол өнөөдөр уул нь хэрэгжээд бол хуулиараа энэ заалтанд байгаа. Иргэний хуулиар хоршоо бол ашигын төлөө бус байна гэж заасан. Ашигын төлөө бус байгууллага бол орлогын албан татвар төлөх ёсгүй. Гэхдээ өнөөдөр хадгалам зээлийн оршуудоос татвар авсаар байна. Цаашдаа санхүүгийн оршоо бол гишүүдийнхаа төлөө үйлчлэх олсон тэр ашгаа гишүүдийнхаа хөгжих санхүүгийн бичил санхүүгийн зах зээлийг хөгжүүлэхэд зарцуулах ийм зохицуулалттайгаар олон улсын жишгээр нь оруулж өгч байгаа гэж бас ойлгох зүйтэй байна.